За Дундгой аймгийн онцгой байдлыг хилтэс өнгөрсөн оны ажлаараа салбартаа тэргүүлсэн байна. За шилдэг хилцээний албан хаагчид шадар сайдыг аймгийнхаа төв талбайд хүндэтгэн өгтөө авсан юм а. Дуу хуурын үлгий Дундгой аймагт энэ жил хаваржил сайхан байгаа. Зарим суманд мал төлөөд бараг дууссан гэдгийг аймгийн засаг дарга шадар сайдад танилцууллаа. За өнгөрсөн жил нийслэл хоттой хатуу уучлалтай замаар холбогдсноор жижиг дунд үйлдвэрлэх хөгжих хандлагатай байгаа гэсэн сөрөг тал нь зам дээр осол гэмтэл нэмэгдэжээ. За аймгийн эмнэлэг болон зам дагуух дэлгэр цогт хулд сумдын эмнэлэг түргэн тусламжийн машин дутагдaltaй байгааг засаг дарга шадар сайдад дуулгасан. За шадар сайд салбарынхаа хэрэгцээнээс УАЗ 469 нэгийг олгохоо амлалаа. За Дундгой аймгийн хувьд уулуурхай биш аялал жуулчлалын гол хөгжлийн чиглэл гэж үзэж байна. За тиймээс их газрын чулуу, цагаан зураг зэрэг хүмүүс их ирдэг газруудынхаа зам харгуй, дэд бүтцийг сайжруулах, жуулчны баазуудын стандартыг хангахад анхаарч байгаагаа засаг дарга од эрдэнэ танилцуулсан юм а. За аймгийн орон нутаг хөгжлийн санд энэ жил 4.5 тэрбум төгрөг хуваарлагдсан. За сумдад хуваагаад аймагтаа 2 тэрбум орчим үлдэнэ. Энэ мөнгөний нэг хэсгийг жуулчны баазуудад ариун цэвэр, бийцсэх газар байгуулахад зарцуулах бол багагүй хөрөнгөөр 300 үнэний ферм барих төслийг санхүүжүүлэх гинэ. За аймгийн засаг даргатай уулзсныхаа дараа шадар сайд өөрөөр эрхлэх асуудал багтдаг онцгой байдлын албан мэргэжлийн хяналт стандартчил хэмжилзүү худалдан авах ажиллагааны газрын ажилтан албан хаагчтай уулзлаа. За дэлхий дээр байгалийн гам шиг ахуй ослын хэмжээ өдөр ирэхэд бүр нэмэгдэж, энэ хэрээр онцгой байдлын албаны үүрэг хариуцлага чухал болж байгаа. За дэлхийн ихэнх оронд тусдаа онцгой байдлын яамтай байх болсон нь үүний нэг илэрл юм а. За манай хоёр хөршил гэхэд ийм яамтай, манай улс ч цаашид бие даасан яамтай болох ёстой гэж боддгоо шадар сайд хэлээд бусдын амнаас эд хөрөнгийг аврахын төлөө зүтгэдэг хариуцлагатай албаа нэр төртөө ашигыг бие бүрэлдэхүүнд хүсэн ёрлоо. За харин мэргэжлийн хяналтынхны хувьд шалгаж дарамтлахаас илүүтэй ард иргэдэд зөвлөдөг, хамтарт ажилладаг байх ёстойг сануулсан юм а. Мэргэжлийн хяналтын хаалгаар байнга ард түмэн орж гарч идэг ийм байх хэрэгтэй. Тийм учраас одоо шалгах хянахаас илүүтэй бас зөвлөлд тусалдаг ийм алба байх хэрэгтэй. Одоо арднаас дарга томилогдсон та нар маш сайн даргатай болсон. Өөрөө бол маш сайн хуульчин хариуцлагатай албуудыг дараа шат дамжлаар дамжиж ингэж хариуцлагатай алба хайсан. Мэргэжлийн хяналтыг бас одоо сайжруулах байх гэж бодож байгаа. Гэхдээ би дээр нь бас нэг зүйлийг хэлж байгаа. Энэ бол хянахгүй байна гэсэн үг биш шүү. Төрийн хяналт шалгалт хийгдэх ёстой газар хийгдэж, хянаж шалгах ёстой зүйлээ хянаж шалгадаг байх хэрэгтэй. Гэхдээ шаардлагатай зүйл. Шаардлагагүй юмыг очиж хянаж шалгах гэж байна. Шалгахын хажуу шалгаж болно. Гэхдээ дарамтлаж болохгүй. Энэ дээр л их анхаарч ажиллаа. Шалга, тусал, дэмж харин дарамтлаж болохгүй. За худалдаа авах ажиллагааны газрын хувьд 4 хүнтэй аймгийн хэмжээнд бүх тендер худалдаа авалтыг хариуцсан ажилладаг байна. За гол нь ил тод шударга ажиллахыг шадар сайд санууллаа. Аймгийн стандартчил хэмжил зүүн газрын зарим тоног төхөөрөмж муудаж хуучирсан байна. За энэ тал дээр анхаарахыг орон нутгийн удирдлага шадар сайдаас хүссэн. За стандартчил хэмжил зүүн газраар очих үедээ салбарын нөхцөл байдалтай танилцсан, эх оны төсөвд хэрэгцээтэй хөрөнгө оруулалтыг суулгах тал дээр анхаарна гэдгээ шадар сайд хэллээ. Тэрээр аймгийн онцгой байдлын хилцээр орж орон нутгийн галс өнөөгч аврагчид ямар шуухан машин техник багц хэрсэлтэй байгааг үзэж сонирхолтой